Тэлүүлс үзэжгаа та бүхэндээ энэ өдрийн сайхан мэндийг дэвшүүлье. Өнөөдөр бид нэр Балжин аймагта сайхан бэлэг цай өдөр бид Баянзүрх дүүргийн нийгмийн арслан Монгол эмгтээчүүдийн зөвлөлийнх мод төгөл байгууллаа. Эндээ маш их баярлаж байна. Бид нэр манай дүүргийн эмгтээчүүдийн зөвлөл бол бүгдээрээ хамт олонч ажил хөдлөмр хийхдээ гавшгаа бүгдээрээ ингэж нийлж ажил мод тариаха сайн үйлсэд хамтран зүтгэдэг ийм дүүргийн эмгтээчүүдийн зөвлөл байгаамаа. Манай салбар зөвлөлийн дарга нар бүгдээрээ байцгааж байна. Тэргүүлэгч нар байж байна. Бид нэр би 29-р өөр 10-р хорооны салбар зөвлөлийн даргаыг олон жил хийсэн ийм эмгтээ байна. За тэгээд энэ мод тарьсан та нартаа маш их баярлалаа. Энэ төгөл байгуулж байгаа энэ газартаа маш их баярлалаа. Их сайхан буянтай үйлс бүтээсэндээ бид нар бүгдээрээ баярлж байна. За баярлалаа. За энэ өдрийн мэндийг бүх цэцэрлэгт мод тарьсан хамт олондоо болон үзэгчтэй хүргэе. Ер нь одоо мод тариах, зам засах гэл энэ сайхан ажлууд бол хамгийн их буянтай ажил байдаг юм лээ. Энд мод тарьж наадам хийх дуу хоор болох энэ чинь дэлхийн хангагаа аргадаж эзэн савдгуу дуулуу устд эзэнтэй байдаг шүү дээ. Энийг ингэж аргадаж баярлуулж ийдин гээд тэгэхээр бид нэр маш их сайхан ажил хийлээ. Их буян үйлдэлээ гээд дотроо бас давхар баяртай байна. Тэгэд амжилт хүсье. Би 3-р хорооны салбар зүйлийн дарга Авэсүрэн гэдэг хүн байна. Энд манайхан бүгдээрээ манай хамт олон байна. Та хоёр ярьж байгаа юм шиг гол зүйлтэйгээ ярьж байгаа. Хоёр нугаа оос ч зур. Ha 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 ha
харян итгэл дөөрэ Yeah.
сөхөө.